Сайн байцгаана үзэгчтэй аялын тойрог нэвтрүүлгийн уран бүтээлчид бидний аялаад Улаанбаатараас одоо шууд Мятыгаа сайхан нислэгээр нисээд Бангкокт ороод ирж байна. За би баян өдрийн яг одоо ирсэн газар болохоор Тайландын эзэн хааны ордоо. Тий. Битүү алт. Ерөөсөө алт юм байна чи. Газар байна ингэ. Маш гоё юм чамин тансаг юм аа. Одоо ингээд хаашаал харна тий. Сул алт одоо тэр барилгын ураг хийцэн юм. Үнэхээр одоо гайхалтай юм аа. Тэгээд ялангуяа бас нэг анзаарч байгаа зүйл гэхээр нийт аялагчдын 70%, 80 гаруй хувь нь одоо хятад аялагчид одоо байж байна. Одоо ерөөсөө хятадууд бол энэ Тайландын бол одоо энэ аял түүрийн бол бас тодорхой хэмжээний хувийг бүр дийлэнх хувийг оруулдаг гэж байгаа шүү дээ. Тийм ээ. Тэгэхээр үнэхээр хятадууд бол одоо энэ ордонд бол баг одоо Европод нэг цөөхөн байна. За тэгээд Азиудаас Солонгос, Японч, бас Монголч байна. Өнөөдрийн хувьд бол бид хоёрын бол хувьд байна шүү дээ. Хасах одоо 35 градусаас нэмэх 35 градус руу ингээ ороод ирсэн. 6 цаг нисээд. Тий. Ерөөсөө ингээ хөлс гоожоод ерөөсөө Монгол нутгийн сайхан Сэрүүн Монгол нутгаа санаа л яж байна. Тий. Удаатай ч гэсэн Улаанбаатар сайхан гэдэг. Тэгээд би бас сая хааны орд ингээ үзээ явж байгаад битүүхэн бас нэг жоох 90 хүний хувьд нэг тийм ата хөдөлж байгаа байхгүй юу? Тий. Одоо уран бүтээлч хүнийхээ хувьд тэр Монгол улсын иргэний хувьд ч тэр бид нар тэр олон сайхан сүм хийдэ одоо устгасан гэж байгаа шүү дээ. Одоо яг үүндээ бол үнэхээр байж исэн бол тэр 700-аад сүм хийд байж исэн бол өнөөдөр ямар их аялал жуулчлал хөгж байсан бэ Монгол улсад мэн тий. Ядаж хар орно бид нар тийм ээ. Түүр зориулж бас энд бол ингээд хуучны ордон, хааны ордон бол жуулчдад зориулж сэргээн засварлаж ядаж ингээд шалын ингээд битүү гантиглаад чолоод болгоцсон байгаа байхгүй тий. Тэр үүднийх нь хоёр одоо хамгаалагч тэр цаатлын алтан суурга тэр багны хаалга гэл ерөөсөө бүх юмыг детальчлал ингээд үзэх юм бол ямар гайхамшигтай гоё юм бэ. Одоо ингээд дандаа ихэвчлэн цаана толь байгаа байхгүй тий. Өнгийн толын шилээр хийсэн байгаа. Тэгээд яг ойрхоноос ирсэндээ нөгөө хүмүүс бол харж байгаа бид хоёр бол барьж үзэж штэ тий. Бид нар чи бас энийг барьж үзсэн олон хүн байгаа байх. Тэгтээ ингээд энэний уур хийц гэдэг бол үнэхээр гайхалтай тий. Тойлоор тэгээд энэ олон бурхтуудыг хийсэн байгаа байдал нөө дархан бурхуухантай гэж манай дархчдууд хийн л дээ. Зүүн Азийн улс орнуудаас ерөөсөө Тайланд ганцаараа Англи, Франц зэрэг эзлэгдэг болсон шүү дээ. Яагаад гэх юм тиймхээр Тайландын эзэн хаан бол маш ухаантай хүн байсан. Тэгээд жил болгон одоо Английн хатан хаан эрхэмсэг хатан танд одоо бэлэг илгээж ингээл заан бэлгэлдэг, янз янзын үнд эрдэнэс бэлгэлдэг. Дандаа тийм найрсаг сайхан харцаагаараа энэ бүх зүйлийг авч үлдсэн. Тайландчуудыг ингээд үзэж явж хахад эзэн хаанаа бол ерөөсөө яг аав шигээ хүндэлдэг юм байна. Ерөөсөө бүх зүйлийг одоо шүтдэг. Тэгээ ядангуяа үүд рүү ороод ирэхээр тэр хамгаалтын цэргүүдийн гоёмсог байдал, тэр сүр хүч ямар гоё харагддаг юм бэ? Ерөөсөө төрийн сүр хүчийг харуулж байгаа хөө. Тийм ээ. Тэр цэрэг хувцастай цэрэг ингээд зогссон. Жуулчд бол тэнд зураг авахулж байна. Энэ цаанаа бол юу хэлж ийм гэхээр нэгдүгээр аялал жуулчлалтай бас хөрөнгө оруулахаас манай төрийн цэргийн сүр хүч бас энд оршиж байгаа шүү гэдгийг харуулж байгаа хөө. Тийм ээ. Ямар гоё хувц сонортой юм бэ? Гайхалтай гоё юм шүү. Гэтэ аялагчид бид нар бас энэ нутгийн усыг нь бол ёсыг нь даг гэдэг шиг бас зохилтой мэдүүштэй бас жаахан зүйлүүд байд юм биш шүү. Жишээлбэл хуруугаар айлуулах зааж ярих бас энд чи бас тийм сайн биш гэж штэ хуруугаар толгой руу хурж болохгүй гараараа аль болохоор гараа ингэж ярьж юм байна. Тэгэл иймэрхүү бид нарт одоо жишээлбэл хааны ордонд ирэхэд шорт бодоологтой мөр гарсан зүйлтэй оруулдаг юм байна. Үйлчлэгээний усууд их сонин те ингээд уулзаал ерөөсөө ингэхий ингээд чи нэг гоё төрөнийг үг хэлээдсэн штэ юу гэ сапатаун жишээлбэл те за би яг мэдчихэд дахиад хэлээ. Тэр болохоор ингээд маш олон үгийг илэрхийлсэн баярлалаа, жаргалаа, талархлаа маш олон үгүүдийг илэрхийлсэн тийм баяртайч гэдэг талархлын үг юм байна. Нийт ард түмний одоо 90 гаруй хувь нь одоо буддын шашин шүтдэг. Тэгээ ерөөсөө энд дэвштэй бүх бурхны шашны одоо хамгийн гол бэлэг тэмдэг болсон шүтэн болсон маргад эрдний буддааг үзэх гэж ирд юм байна. Одоо хойлоо бас тэрийг үзэгчдээс үзүүлээ тийм ээ. Тэгээ ер нь бол яг Тайландчууд ер нь яг манайхан шиг буддизмыг их шүтдэг ийм сайхан ор юм байна. Тэгээ ер нь бол залуучууд ирчүүд бол цэрэгт их явдаг юм байна. Цэрэгт яваагүй тохиолдол лам болох тохиолдол бол маш олон байдаг тийм. Үний юм бодлоо 14 хоног лам болчвол та цэрэгт явахгүй гэж болно. 14 хоног шашны ном сургаалыг ингэж 14 хоног үтсэн хүн цэрэгт явсантай адилхан дүүцдэг гэж сонслоо. Баяа чиний хардаа. Байшингийнхэн дээвэр нь харсан чинь их тийм олон цэцэг
Ингээд яатсан. Ингээд давхарлаад үнгийн цэцэг мэцэг наацсан юм шиг мөртлөө. Ер нь дүрсэж харуул нэг тийм гандан баялан байна шүү дээ. Тий. Баялан шиг байгаа шүү дээ. Тий. Ер нь ингээд дээш ороод ирсэн тэр чигээрэл бурхны шашны дэлгэлүүд байж шүү дээ. Бурхны шашны одоо сайхан хааны өргөө. Уран барилгын тэр дээврийн хэсгийг ингээ харахаар кодын сэртгэлтэй. Гэтэ ханаас нь шарсан Тайландын барилга гэдэг юу юм мэддэх юм а тий. Их гоё. Тэгээ энэ байшингийн дээдлийг ингээ харахаар хааны титэмтэй их төстэй байна. Байлин чив шиг одоо хааны титэм чив шиг. Надад тийм санагдчихэ. Урд нь би бас Камбожийн Пномпенд очижсэн байхгүй. Тэгээ тэднийх бас хааны орд нь яг эднийхтэй бас ойролцоо. Одохгүй манай үзэгчд үзэх байх л та. Тэгэд ерөөсөө ингээд харьцуудад бодохоор ерөөсөө алт гэдгийг энэ шар өнгө гэдгийг ер нь энэ хаанууд ер нь эрхэмлжсэн гэдэг юм. Орон орны хаанууд эрхэмлжсэн мэдэгдээд байгаа байхгүй. Ялангуяа энэ одоо Азийн тий одоо Камбож, Тайланд одоо энэ хаантай орнуудын орднууд бол хэвчлэн л алтан шар. Тэр байшингийнх нь одоо нэг сэртгэр хэсгүүд байна штэ. Тий. Би тэрийг ингээ харахаар штэ. Зааны хошуу юм болов гэж одоо харагдаж байна. Бэлэгдсэн. Одоо зааны чинь бас сайлантчууд их хүндэлт юм байна штэ. Одоо дээдэлдэг. Байшингын оройнууд ингээ тий зааны хошуугаар бэлэгдсэн. Тайландд анхудаа ирж штэ. Хүмүүс нэг юм анхааруулж ирэх ингэж хүн божигсан газар бол нэг цүнх саваа. Нэг том юм хэрэггүй юм биш. Энэ ардаа энд их гоё юм. Сайхан ингээд усны мандал хийцэн ямар гоё юм бэ те. Загастай. Загас байна уу? Оо тийм байна. Жижигхэн загсууд байна шүү. Жижигхэн загснууд. Навчин зөхөд харчээ. Тийм байна. Манайхаар бол юу вэ штэ? Хенлинүүд байна штэ. Хенли гэж загс үүдэг байхгүй юу? А тийм байна. Загс дэжэдэг хүмүүс тараа хенли. Загс дэжэдэг хүмүүс хараад мэднэ л дээ энэ. Нөгөө цаад нэрийг нь болохоор чинь гупи гэдэг те. Гупи гэдэг. Хөрс алтан дэлхийн хөвөө хязгаар нутагт хөх цэнкэрдэлтэй эрг ирмэг Тайландд ах минь юу хийж ирвэ? Олон түмэндээ сайхан юм үзүүлэх гэж ирлээ. За. Чи одоо энэ алтан загсны үлгэрийг өөр нь гайхалтай уншиж шүү те. Хар усуунтай хад чулуу нүмертэй газрын элччүүдэж галын элчүүдэж юу хийж 30 жил финиж 40 жил сууваа гэж байна шүү. Хар усан ондтой хад чулуу нүмертэй галын элч шүтэж тий газрын одоо мухарсах гэж 30 жил тэнэж 40 жил сууваа. За энэ яасан гоё юм бэ тий. За энэ одоо байшин энэ баримлууд нь бас их сони юм а. Их өрмөц юм байна. Энэ ардаа хөл нь одоо юу? Арслангийн хөл юм уу тий? Тэгээд толгой чээж бас л тийм сонин өрмөц дөр төрхтэй юм байна. Бид өөрийн ард талд одоо энэ хүмүүс одоо сайхан ерөөл тавьж гин гэж одоо хэлж болох юм тий. Маргад эрдэнийн буддаараа залбираад цагаан ерөөл тавьж гин энэ хүмүүстэй энэ сайхан ерөөл тавьж байгаа нутаг орны хэл заншил өөр хэдэж бид нэр одоо энэ буддизмыг шүтж байгаа орн Монгол улс бол дийлэгтэй буддизмыг шүтдэг монголчууд бид нар чинь за бид нар сая маргад эрдэнийн буддаар орлоо. Сая ороод гарч ирж байна. Зураг авахулдаг юм байна. Нөгөө жуулчд болохоор нэлээд жоохон наан үздэг юм байна. Яг Таиланд хүмүүс нь бол дотгошоо ороод Таиланд хүмүүс нь нэлээд бурхантайгаа ойртож мөргөл хийдэг юм байна. Бид нар бол яг жуулчд гэдэг утгаараа наан байлаа. Гэтэ яаж харсан намайг бол Таиланд гэж харахгүй юм байлээ л дээ. Таиландууд бол орж суугаад өвдгөө нугалд суудаг юм байна. Манайхан шиг завилд суухгүй нугалд суудаг юм байна. Бид нар ч яг зогсоогоороо сайхан зогсож байгаа залбираад бас л хүсэл бодлоо хэллээ. Хүн болгонд хүсэл мөрөөдөл байгаа. Сая маргад эдний буддад бидэд ороод гараад Gan-Ulzii маань дотор их залбирж байгаа шиг байна. Их л юм гуйж байгаа шиг байна. Үйлс нь бүтг болтугай. Монгол төмний бас үйлс бүтг болтугай. За бид хэдийн хувьд одоо бас спонсоруудаа ярихгүй болохгүй тий. Ерөнхий вендитгэжээр ажиллаж байгаа Эс Овдлесийн хамт олондоо баярлалаа. За мөн одоо Монголын одоо аялал жуулчлалтаа бас нэлээд сайхан ажиллаж байгаа Mondata travell компани гэж бас байгаа. Үнэхээр хямдхан хийж байгаа шүү дээ. Mondata-гийнхан бол Индонезийн аялал Балигийн арлыг бол хамгийн хямдхан хийж байгаа аяллаа компани байгаа. Магадгүй эдний маршрутаар бас дөөрөж хийж байгаа аяллаа турийн компаниуд байж болно. Гэхдээ Mondata бол үнэхээр гайхалтай компани. Хамгийн хямдхан гэдэг хэлсдэхгүй. Бид хоёр бол чанартай тийм компани. Чанартай. Дэлхийн хамгийн цэнгэг далай. Азийн хамгийн том усан сан. Алдарт өвдөг сүм. Романтик бансар. Батуур галтуул. Диснейленд. Амтны хүрээлэнгээр аялцгаая. Зүүн өмнөд Азийн хамгийн хямд аялал 999 мянган төгрөг. Та яг одоо залгаж 10 дээр нэмэх нь нэг урам шууллаа аваарай.
Mundata travel. Манай Мятийн онгоц үнэхээр тав тухтай байж чадлаа. Тэгээ бас мөн энэ бидний хамтран ажиллаж биднийг дэмжиж байгаа Мятийнхандаа баярлалаа. Мөнгөн цагаан хөлгөөрөө бид тэр дүүлээд Таиланд ирлээ. Ингээд цаашаа дараагийн аялал буцахдаа мөнгөн цагаан хөлгөөрөө Бангкокоос буцаад Монголдо буунаа. Тэгээд Мятийнхандаа баярлалаа. За бид хэд гараад ирсэн байна хааны ордноос. Жуулчид бол одоо цаа чи ингээд үнэхээр их байна. Мараг манай наран тулаас их зүрхээ аргагүй бүр тэрнээс их хүнтэй юм байна. Бид нэг стадионд нэг наадмын сайхан тоглолтоо бөхөө үзчихээр гарч явж байгаа юм шиг хүн гарч байгаа зүтэй ганаа. Ерөөсөө штэ хөл гიშгэх. За. Ер нь заалгаа. Хоёо дээр штэ урсаар яж байгаасаа гарч ирлээ. Ястай эцээ. Тийм байна. Ихтэй гоё юм аа бас үзээ явж хахад. Бас нэг аяллахын жаргал гэж бас байна тий. Тийм штэ. Дараа ингээд бодоход ер нь аялал жуулчлал хийж яваа хүмүүс бид нар бол дурсамжаар цэнэглэгдэж ирээдүйд бас хөтлөгдөж тэмүүлж яваа хүмүүс шүү дээ. Бүр нь хүн төрлөختөн бүгдээрээ л тийм ээ. Дурсамжаар амьдрна гэж явах зүгээр цэнэглэгдээл дараагийнхаа сайхан газрыг үзцгээд аялал үргэлжилж байна зүдэ. Замын өлгөөний дөрөн бол өстой үнэхээр нарийн ба тий. Амар их энэ хөлөг онгоцнууд чинь ингээд хэдэн мянган хөлөг онгоцнууд ингээд явах юм аа. Тэгээ хоорондоо ингээд замын хөдөлгөөний дүрм гэдэг шиг одоо маш тийм уран чадварлаг их жолоодж байна. Онгоцон цоох гад байж исэн чинь хүмүүсийн ингээд хоорондоо ярьж байгаа хоолоо одоо чимээ нэг чихэнд их ядаргаатай маа нэг тийм одоо хятадуудыг бид нар бас их орилоо шарлаа уурсуул гэдэг. Тэднээс бас нэлээд өөр тийм чанга акценттай ярих юм. Тэгээ яг Монгол нутгаа ингээд бодоод бид нар чи ингээд гэртээ ингээд сайхан нам 50 байдаг. Нутгаа ер нь баг санаж шүү. Яг ингээд чимээгийн сонсоод байж байгаа. Чанга орилж чанга ярьдаг хүмүүс байдаг юм байна. Тэгэл яг хоо тэгэл олны хөлийн газар тэгэл адилхан чанга яриад явчих. Дээд хоолоос жоохон сөөгөөд байсан чинь хит их чанга ярьсан юм байна. Тийм бай. Тэр олон дотор хашгираад бас адилхан нэгэнтэй юм хэлэхээр нэлийн чанга ярьлаа тэгээд. За ингээл жуулчдыгаа зөөчт юм байна л да. Тэгээд хоолнд хүргэж өгөөл тэ маршрутаараа хоолнд оруулаад буцаж онгоцоороо ингэж хотыгоо төвөөр авч яваад. За тэгээд сайхан байна. Аялал үргэлжилж чинь гоё байна. Тэгээд Монгол түмэндээ ямар ч байсан энэ аялал жуулчлал хөгжсөн Таиланд орноос хоёр найз одоо аялж байна. Энэ сайхан хүүхдтэй 60 цайтай Бангкок гэхэд 8 сая хүнтэй энэ сайхан түүх дурсал 7000 гаруй сүм хийдтэй ийм том газар бид нар одоо ирсэн. Тэгээд энэ 7000 гаруй сүм хийдээр одоо бүгдээрнгээр нь явж чадахгүй ч гэсэн төлөөлөл болгож бид нар яг манайхны ордог энэ жуулчдын ордог 2-3 газруудаар орж ийн. Ер нь бол Таиландд ирээд гэр бүлээрээ ирээд энд байхад бол өртөг баг байд юм байна. Хямдхан газар буулжуулах юм байна. Хямдхан хоолундаа газар арч явж болох юм байна. Үнэтэйч байна, дундчинч байна. Аялал жуулчлалыг бол бүх хүмүүсийн төрөвчин зориулж хийсэн газрууд маш их байна. Тэ? Бидний аялж байгаа нь хажуудлаа шүү дээ. Их гоё сүм байна. Одоо энийг одоо өөрийн туяа гэж одоо нэрлэдэг. Ялангуяа нөө жуулчид өглөө ингээ нар мандахад орж ирээд энд бас гоё зураг авдаг гэд ярьж байна. Энэ өөрийн туяа энэ 7000 сүмөөс ер нь нөлөө бүхий нэг сүмүүд нь бас такс төлж орд юм байна. Мөнгө төлж ордог, тасалбар авч ордог. Энэ өөрийн туяа бас тасалбар авч ордог гэсэн. Хүүхэд байх нэг автобусанд бид нар нэг гараа тавиад явдаг штэ. Хүүхэд байх тийг тоглодог байсан штэ. Тэгээ бас энэ удаад би бас гараа тавьж гоё ингэж явсан чи. Өстө хүүхэд насны дурсамж бодогч шүү те. Ингээд хүүхэд байх тэгээд сая онгоцны энэ давцсан дээр бас тэгж явлаа. дахиад нэг тань.
хоёр сая та нар харсан баг бид хоёр сая яг Титаник шиг хоёулаа Титаниктаар ордог нөгөө хин хоёр шиг бодлоо шүү дээ. Дурлалт хоёр хос шиг. Тэгээ би сая ганаад хэлсэн. Энэ Тайландд хоёулаа байж байгаа буцахтаа игчнэр болчих үү гэсэн. Хос болж болохгүй шүү боёо хоёулаа тийм ээ. Бид хоёрын хувьд бол бас хос аялал мөн. Тэгтээ бол хайр дурлалын хос биш. Зүгээр найзуудын хосолсон найзуудын аялал болж байна. Хос биш яагаад бол манайх чинь зураглаа шүү дээ. Гайдтайгаа дөрүүлээ учраас. За баярлалаа. Халуун байна шүү. Нэмэх 35 гараад. Бид хэдийн хувьд одоо Тайландын одоо Бангкок хотын хамгийн анхны одоо сүм гэж одоо нэрлэдэг. Одоо Wat Pho гэдэг газар ирсэн байна. За Wat Pho гэдэг маань одоо орчуулах юм бол бодмод гэдэг утгатай. Ер нь бол хизээ баригдсан тодорхойгүй бол нэгэн дээр үеийн одоо сүм байж байна. Он тоолн тодорхойгүй сүм гэсэн шүү дээ тий. Тийм тэгээд сүүлд 1832 онд одоо энэ дотор дэлхийд одоо хамгийн томоосоо одоо 3 дугаарт ордог тийм зөөрмөглөж буй бодтаа гэдэг одоо тийм хөшөөг одоо хийсэн. 46 м урттай гэсэн шармал алтан шармал бурхан юм байна. Тэгээд хөлнийхэн давхаа нь 4.5 м өндөртэй 3 м урттай гэж байгаа байхгүй тий. Тэгээд улан доороо одоо бурхан багшийн одоо маш олон дөрвүүдийг бас ингээд дүрсэлсэн. Тэгээ хүний нөгөө хөлийн уланд байдаг одоо сүнслэг тийм 7 цэгийг бас дүрсэлсэн одоо тийм сони. Яг улан доор нь юм байлээ тий. Тэгээ ер нь бол их сони юм байна. Буддаа бурханы ингээд хэвтэй байдал зүүрмөлж буй буддаа гэдэг хэвтэй байдал байгааг нь харах их сонирн байт юм байна. Үнэхээр ч том юм байна. Аргагүй дэлхийд одоо дээрээс 3-т ордог гэхээр ч одоо тий гайхалтай сайхан юм байна. Тэгээ бид нар сая дотор нь ороод тойрлоо хүмүүс нөгөө зоосон мөнгө аваад тойроод ардуур нэг зоосон мөнгө юм одоо манай биднийхэр бол хувинд л хийд юм байна л да. Яг хөө тэрүүний хувинд гэж хэлээ одоо өөрөөр нь утгийнхаа юу гэж хэлдэг. Тэгээд ажил үйлс бүтдэг тийм ээ. Бас өөрийнхөө хийсэн буруу зүйл бас гэмшил хийж ахын багшаас өөрийнхөө хүслийг гуйдаг. Тодорхой хэмжээний төлөөс төлж байгаа юм уу яаж юм тэгээд монголчууд ч нөгөө сүмд орохоор нар зөв тойрдөн штэ. Тэгээ энэ болохоор нар буруу тойрох юм. Бас сон тий. Бид хоёр эхлээд ойлоо энүүгээр орох гэж үзсэн чинь тэрүүгээр ор гэдэг тий. Тэгээд тойрох гэсэн чинь заавал одоо нар буруу тойрож. Нар буруу тойрох гэдэг сони юм байна. Яг хоо тэгээд нар буруу тойроод сая бүгдээрээ л тэг тойрж байгаа юм чинь. Сайхан мөрөглөө. Ер нь ингээл хаанаас нь чарсан нэг тийм одоо Вьетнам, Тайван, Хятад ч юм уу тэднийхээс ондоо ерөөсөө шууд одоо мэдэгдэх юм аа. Ер нь жилийн 4 өдрөд одоо жуулчлал, аялал жуулчлал байдаг. Тэгээ бид нар одоо аялал жуулчлалаараа баг ихэнх орлогоо олдог байх гэж бодсон чинь ердөө 6% эзэлдэг гэж шүү дээ аялал жуулчлал. Сүүлд бүр анх бол 20-30% байсан гэсэн. Одоо бол Тайланд бол аялал жуулчлалаараа эдийн засгийн 6%-ийг л олдог. Босд нь нөгөө хэд нь болохоор дандаа үйлдвэр юм билээ шүү дээ. Ихэнх олж байгаа нь бол ер нь бол манайхан ч утаа гомбойг явдаг, энэтхэг явдаг тий. Бас Тайландд ирээд бас мөргөөд энэ соёл иргэншилтэнд танилцаад сайхан амраад явхад бол сайхан л газар биш бас тийм ээ. Тийм. Гоё сайхан байна. За. Тэр нойрсож буй буддад орж ирлээ тийм ээ. Тийм. Тэгээс орж ирээд яг хоёул яг мөрглөө хийгээд нүүрэндээ тэр одоо цаас гар өрөхгүйгээр цаасаар авд тийм ээ. Цаасаар аваад тэр алтан юунаас одоо гандан жишээлбэл ингээд нөгөө манайхан чинь нэг том мод зодыг тойроод тий ингээд тэрнтэй адилхан одоо бас нэг юм мөргөлийн одоо бурхан байна. Тэгээ бид хоёроо хамаагүй яач юу? Гэхдээ бид хоёр тухамдаа хүргэсэн байхгүй тий нөгөө хөл рүү халууцаад
шугдарсан чинь одоо тэр чигээр нөр ингээд автан болчихлоо. Би ч арай гайгүй шиг Gan-Ulzii харин тийм байна амар хөө нөө. их юм шиг байна. Одоо үзэгчд аль нэг байгаа харж байгаа. Айгуу цаастаа өрөөд Gan-Ulzii-гээс авчих үү те. Цаастаа өрөөд чамаагүй ингээд авчих үү те. Тэгээд хүн болгоно мөрөөдөл байдаг, хүсэл байдаг. Тэгээд ер нь тэгээд бүхний төлөө сайн сайн нөгөө бурхан багшийн сургаалт өгнө шүү дээ. Зүгээр өөрийгөө биш олон түмний тусын тулд гэж бодох тусмаа тэр нь биелэх нь амар олон сайн байдаг. Бусдын сайн сайхны төлөө гэж залбирх ёстой шүү гэж хэлдэг те. Тийм ч учраас бурханы олон шавнараа гэж багш нар хүртэл хэлдэг шүү дээ. Тэрнтэй адилхан хүмүүний төлөө, Монгол түмнийхээ төлөө, бүх хүмүүсийнхээ төлөө сайхан мөргөё. За хэдүүлээ ингээд цаашаа. Үргэлжлээ. Дэлхийн хамгийн цэнгэг далай. Азийн хамгийн том усан сан. Алберт өвдөгсөн. Романтик бансар. Батуур галтуул. Диснейленд. Амтны хүрээлэнгээр аялцгаая. Зүүн өмнөд Азийн хамгийн хямд аялал 999,000 төгрөг. Та яг одоо залгаж 10 дээр нэмэх нь нэг урам шууллаа аваарай. Мондата travel. Хүч бид нар биш үү? Тайландын Бангкок хотын хамгийн том зах дээр нэрцээ. Ерөнхийдөө одоо манай Улаанбаатараар бол Нарантуул гэж ойлгож байна. Гэхдээ энэ зах биш үү? Нөгөө барааныхын чанар одоо үн хийц ерөнхийдөө дизайн гэж ингээд харах юм бол биш үү? Юун одоо Бээжин, Гуанчжоу маш гоё юм бүтээгдэхүүнүүд байна. Гэхдээ бүр маш чамин. Тэгээд биш үү? Манай 8-ачдын дөрөөсө байнга ирдэм болов гэсэн надад тийм санаа төрлөө. Надад үнцээр хийсэн нэг аяг юм биш үү? Би манай нөгөө мөнгө аягны нөхдөд чи энэчнээс өстө жинхэнэ тоот юм биш үү? Энэ хараа 380 гэдэг чи хямдхан байх шүү. Тэ? Одоо энэ нэг сайхан үнцээр хийсэн аяг ба штэ. Энийг сайхан мөнгөлж болно. Энэ аяг гэж нэ штэ 200 баат гэж байна. Үндсэндээ 17,000-аар ийм сайхан аяг авах нь байна. Би танарт түр үнийг хэлээ л да. Одоо энэ сайхан аяг байна. Доотлны жиж 380 баат гэж байна. 380 гэдэг чинь 300 авчихна уу? Нэг 25,000 төгрөгөөр ийм гоё аяг аваад мөнгөлүүлж болно. Ер нь бол үн бол баста маш хямдхан байна. Би бол нэг ийм жижигхэн 120 баатаар буюу нэг 10,000 төгрөгөөр ийм жижигхэн гамбан завхаар боллоо. Энийг нөгөө ширээн дээрээ тавиад өмнө нэг сайхан мах хавирга тавьж байгаад хэрчгэд их гоё. Би бол энийг авахар шийдлээ. Ер нь бол маш гоё зүйлүүд бол байна. Айтайхан газар байна. Ерөөсөө биш та би зөвхөн ганцхан гамбан модын эдэлтээр л ярьж байгаа болохоос ш. Ийшээгээ ингээд үзээд явж байгаад байна ш та. Маш гоё ваар сав. Ерөөсөө юу л байна. Маш их гоё зүйлүүд бол байна. Би бол одоо эрэгтэй хүн биш та. Нэг тийм дэлгүүр хоршоогоор орох юм дургу байт юм аа. Ерөнхийдөө маш дургу. Дэлгүүрт орохоор ингээд сүлдээ залхуу үрээд лазантаа нэг газар суучдаг. За манай гэр бүлийнхэн ингээд ийш тийшээ дэлгүүр хоршоогоор явцдаг. А тэгэхэд бол чатуучак бол зах бол тийм биш шүү. Би өөрөө дэлгүүр хоршоонд дургу хүн гэхтэл одоо энэ дотор ороод нүд сэргээл явж штэ. Яасан гоё юм бэ? Ямар гоё үнэтэй юм бэ гэд. Ер нь бол би Монголд ингээд дэлгүүр хоршоогоор явхаар уур өрөөд идэх юм. Одоо нэг ийм гоё ваар жишээлбэл энэ Тайландд хардаа 16,000 гад байж штэ. Тэгэхэд манай дэлгүүрт орохоор нэг 70-80,000 гад ингээд ямар ч амьдралгүй үн тавьчихсан байж идэг. Бангкокд ирээд нэг сайхан 4-5 хоног сайхан амраад букетээр сайхан зугаалаад явах юм бол дэлгүүр оршиноос сайхан гэр орныхаа юмнуудыг цуглуулад авчихад бол үнэхээр сайхан. Би түрүүний гоё газар байна штэ. Гоё шилэп малгай тоож гэлцсэн байгаа. Тэгээ эргэж ирж авнаа гэд ингээд мөнгөө солиулаад наашаага ороод ирсэн чинь нөгөө лангуугаа олдоггүй. Үнэхээр одоо манай зураглаач фонцог битээр бол одоо салахгүй явж байна. Хэрв энэ дотор ингээд нэг төөрөх юм болоо штэ. Би юунэ дахиж олно гэж юм хизээч байхгүй шүү. Би одоо бараг тэгж хэлье. Одоо манай Нарантуул зах ба штэ. Заавар хэмжээгээрээ 10 дахин том гэж хэлж болно. Зогч гин үү? Хаана нэлүү? Тайланд замцтай Тайланд малгайтай. За, Данжаад болтой юм уу? Ха, шин тий. Юм нь маш хямдхан гэж байгаа. Khổ lẽ phần nương đây. Sải Mai lên như chú Thấy mưa sải. À,
This one. Superstar. You superstar. No. I take photo with you. Nah. Okay. Thank you. Bye bye. Bye bye. Bye bye. За бид хэдийн үед одоо Thai boxing Lali гэдэг клуб дээр ирсэн байж байна. За манай багшийн нэрийг бол Tune гэдэг бас Тайландаа бас нэлээд алдартай мундаг боксч юм байгаа. За нэг цагийн нэг хүний 250 баат төлөөд нэгээсэндээ нэг 20,000 төгрөг юм уу? Нэг хүний $10 төлөөд ингээд бэлтгэл хичээл сургуультад авч болж байна. За бид хоёрын хувьд одоо Lali багш дээрээ ингээд хичээлээд маргааш орой Thai boxing тэмцээнд одоо оролцъё гэсэн санаатай байж байна. За тэгээд энэ дэвштэй маш олон одоо гадаад дотоодын жуулчид ирсэн бас ингээд бэлтгэл хийд юм байна. За боё яаж вэ? Яг хоо тэгээд ямар ч гэсэн багштай шав орчлоо. Маргааш бол жинхэнэ зодоо эхлэнэ. Маргааш зодолт хүнтэйгээ яг надтай бол бас ойролцоо жингийн хүнтэй би зодолт баг. Тэгээд багш маань одоо 2 өдөр намайг өглөө орой 2 бэлтгэл хийлгэж байна. Ямар ч байсан Монголынхаа нэр хүндийг бодоод нэг үзэндээ өглөөний бэлтгэл өстэй хэцүү байсан. Тий. Хадаад одоо бол орой жоохоо сэрүү орсон гайгүй байна. За боё гараад ир. Боё эргэж ишүү дараар өшүүлж үсттэй. Араар.
За өнөөдөр бид бүгдийн хувьд бас нэлээд сайхан үйл явдал боллоо. Боёо маань одоо Тайландын үндэсний тай боксер үзээд бас нэг жоохон бооцоотой тоглолчоо да. Яг хөө тэгээд $50 бооцоо тавьсан. За. Тэгээд тоглолоо. Бас актер залуу мэрэгжлийн бокс чинь. Гэхдээ намайг бол эхлээ жоохон гайгүй намайг өдөжсэн. Сүүлдээ бол жинтэй зөгчил ганц нэг ухамсарын шанаа өгсөн шүү надад бас. Би уг нь хөлд нь орсон тай бокс хөлд ордог штэ. Намайг бос би уг нь дээр нь гар сууж гусыг гэж бодохгүй. Тэгээ шууд хөлийн давхар хамаад унгаасан чинь шүүгч босгоцсон штэ. Гэтэ хөл авдаг ч юм бол ерөөсөө маш гоё байсан штэ. Ялангуяа энэ нэг өдөр чи хөл их муутай байдаг. Тийм байлээ. Тийм. Хөлийн давхар хамаад яг дээр нь гарсан бол яг бүр шиго ялах байсан. Удаан бод 3 минутын хугацаатай. Ерөөсөө нэг раундаар хийсэн. Ягаад тэгэхээр одоо энэ бол цэвэр мэрэгжлийн одоо актер бүтэн контактны тулаан биш. Гэхдээ бас манай боёо бол бас нэлээд чадлаараа сайхан үзлээ бас. Нэмээд зогссон. Гэхдээ тэр зохилтыг бол яг шанаанд нь орох нь орсон бүх юм шиг. Би юу сая харж байгаа орсон. Тэгээ үзэгчид бас их сайхан хүлээж авч байна. Азууд хятадууд үзчихлээ. Энэ Аз Япончууд эдгээр Аз талдаа миний талд алгадчихээд байлаа шүү дээ. Өөрхий. Тий. Бооцооныхаа $50 одоо яа гэсэн санаатай. Яах одоо тэгээ бооцоогоо авцсан юм чинь. Энэ сайхан орон дээр ирсэн чинь найз нартайгаа нэг сайхан хоол идээд Путин бий ууй энэ халуунд. Тэр нь одоо орой энэ 30 эдийн халуунд боксинг биелэг өмсөд тоглоно гэдэг бол хүүтнээс ирсэн надад бол чанга биш шүү. Чи намайг ингэх гэж төвчирсэн юм уу? Би чамайг 3 минутын дотор гайгүй авах гэсэн чинь бас нэлээд бас твдсэн шүү сая. Тий. Энэ манай Ulzii тамир чи хэр байсан бэ? За. Hi. Thank you. Excuse me, what is your name? Gop. Yes. Where are you from? I don't know. No, speak English. Okay. Thank you. Thank you. Thank you too. Good luck. Thank you. Okay, pictures. Picture. За бид Бангкок хотын хамгийн өндөр цамхаг Bangkok гэдэг одоо байшингийн одоо дээр нь гараад ирсэн байж байна. Тий, энэ байшин бол өөрөө 88 давхар гэсэн үү тий? Тий, 88 давхар юм байна. Дээшгээ арай 2 3 давхар байшин гэртэй энэ өөрийнх нь зар сурталчилгаа рекламных нь өөрийнх нь нэрийн самбар байт юм байна. Тэгмэр тэр доороос харахад л яг өөрийнх нь нэр гарч ирсэн. Бид нэр тэр доор зогсож байхад их өндөр тарагдчихсан. Одоо яг хажууд нь гарч ирсэн гэрлийн самбарын хажууд Бангкокийг дээрээс нь харж байна. Тэр байранда зогсоол ингээл хотыг харж байгаа давцсан өөрөө ингээ байшингаа тойрж иргээд тэгээ энэ нийт Бангкок хотын тэр чигээр нь бүтэн харуулчихдээ юм. Яг ингээ хотын төвөр сайхан аяллаа гэх юм бол төвдөө буухгүй. Одоо мөнгө хэмнээ жоохон завхруугаа буух юм бол наашаага ирэх гэж 2 цаг. Буцаж боол руугаа явах гэж 2 цаг болох юм байна. Үнэхээр бас. Дэндүү том юм аа. Төгжрөл ихтэй тий. Одоо ингээд хаашаага одоо хэд юм дээ баг хөдөлчөнд баг 100 км гэж баг бодохоор асар том хот байна. Тий, нэлээд том хот юм байна. 8.8 сая хүнтэй гэж штэ. Үнэхээр нүсэр том хот. Орж гарч байгаа хүний нэмэгдүүл бас бүр их болно шүү. 10 сая гарч байгаа. Тэр энэ төгжрөл мэдээж том хот юм чинь трафик байлгүй яах вэ? Тэгээд энэ давхар зам их баригдсан юм байна эднийх. Тэгээд давхар замаар ер нь аль болох энэ хот төлөвлөлтөө одоо анхад манайхан шиг жоохон буруул шийтсэн юм шиг байгаа. Тэгээд тэргээд засаж давхар замуудыг маш ихээр барьсан юм шиг байгаа л да. Тэгээд манайх ч гэсэн бас энэ хотын төгжрөл энэ төрөөс салахын тулд бид нар бол давхар зам гэдэг юмнуудыг бол их оролцуулбал хийвэл их зүгээр юм байна. Одоо ингээл ерөөсөө л ингээл гэрлийн урсгал биш доор тийм ээ ингээл сүлдсэн хоорондоо зөрсөн бүгд давхар замаар асуудлуудыг шийдсэн байна. Бангкокт одоо 8 сая хүн байна гэж Бангкок. Тэгэхэд Улаанбаатар одоо сая гаруй хүнтэй шүү дээ. Тэгэхээр 8 сая хүн энэгээр ингээ зам тээврээ нэг айтайхан зорчоод энэ амьдраад болоод байхад бид нар одоо нэг сая гаруй монголчуудыг энэ ардаа Монгол гэд бичсэн байж. 3829 км-ийн цаана Монгол улс байж гинэ гэд. Бас гоё байна шүү те. Бүш ийшээгээ ингээ харахад байна штэ. Машин бол язган чинь тэгтээ бүглэр даалга. Нөгөө нэг олон давхар замыг чи ингээ хийдсэн байж штэ. Янзтай гоё юм байна. Ер нь бол нэг 3 4 давхар зам байна. байна. Тийм байна. Энэ одоо энэ замыг энэ доотлын замыг харах та. Энэ замыг. Тийм байна. Энэ доотлын зам бол үнэхээр амар байгаа сте. Одоо үнэхээр нэг 8-ын тоогоор ингээд шийдсэн юм шиг байгаа зү те. Тийм байна. Тэгээ энэ бол үнэхээр энэ урсгалыг бол үнэхээр шийдэж чадчих штэ.
За бидний хувьд одоо яг энэ давхар замуудын яг хажууханд талд Рамада гэдэг буудлын дээр буутсан. Үнэхээр бас сайхан. Одоо ийшээгээ харагданаа. 8 давхарт нөгөө бассан өдөр нь эндээс харагдж илээ. Рамадагийн сүлжээ Монгол улсад бас байдаг шүү дээ, тий. Тэгээ жилдээ Тайланд чи юу юм бэлээ штэ. Хятад Японы дараа ордог 40 сая гаруй жуулчин хүлээж авдаг. Одоо Аазтаа бол энэ аялал жуулчлалаар бол нэлээд тэргүүлж байгаа ус гэдэг чинь. Тий. Ер нь аялал жуулчлалын жуулчдын нь бас дийлэнх хувь хятадууд бас хэзэлдэг юм байна, тийм ээ. Энэтхэгчүүд бас их байд юм байна. Тэгээд яг нь шаруу цагаанууд бол бас байд юм байна. Тэгээ өнөөдөр бид нар яг энэ хотын өнгөж үзэж сонирхчоод доошоо 76 давхарт нэг сайхан буфет хоолнд орох чи хоол унд нь сайхан. Ер нь нэг өхрийн мах бас их өндөр үнэтэй маа. Бараг олдохгүй шахам. Яг го бид нар голцоо нэг загас дахиа гахааны махтай одоо хоол идэж байна. Ер нь бол яг вэ бас ингээ аялаад явж байхад их ерөнхийдөө заавал үзэх ёстой орны нэг гэж одоо хэлмээр юм байна. Одоо Азийн одоо энэ олон улсууд дотроосоо дандаа тийм этгээд сонин зүйлүүдийг ингээд цуглуулсан гэж хэлэх юм одоо нэг л тийм сонин тэр гайхамшигтай уус гэж одоо хэлмээр. Тэгсэн мөртлөө хүмүүс нэг тийм гой найрсаг зөөлхөн харцаатай. За тэгээ өнөөдөр хотын төвөр явж байхад бас ярьжсэн тий. Хулгайн гэмт хэрэг бас нэлээд байд юм байна. Бангкокийн тухай ер нь бол ингээл гоё нэг акшн кинонууд байдаг шүү дээ, тий. Тэгээд тэн дээр Бангкокийн тухай их гардаг шүү дээ. Тэгээд бас уран бүтээлч хүний хувьд бас ирж үзье гэж боддог байсан бохоггүй. Энэ ямар хот юм бол яагаад энэ ер нь Азийн нэг мапцаавтай янз бүрийн тий нэг гоё кинон адлын явдал кинонууд дээр Бангкок гэж гардаг шүү дээ. Тэгээд үнэхээр энд бол үнэхээр төм түжгэнсэн, бомбожгэнсэн газар байд юм байна. Үнэхээр гайхалтай. Жуулчдад бас зориулж бас нэг бүр зөвлөгөө өгмөр санагчлаа. Монголчууд ч өөрсдөө ингээ хамрын тамхи татдаг штэ. Хамрын тамхи ард сүржээ асаагаа явдаг. Тэгсэн чинь өнгөрсөн сард нэг монгол хүн цагаан хамрын тамхитай явж байгаад энд хоригдоод тэр хооронд нь нэг лаборатори дотор нь зүгээр хамрын тамхи гэдэг нь бол зүгээр гарцсан. Тэгээ тэр хооронд тэр хүн Тайланд орныг үзэх биш 5 хоног хоригдож байгаад тэгээ буцааж авцсан тийм бас онцгүй тийм түүхс байдаг. Хажуу чи Мянмар байж гин, Камбож байж гин, нийл хар тамхины гүрэн байж байгаа шүү дээ. Тэгэхэд Тайланд бол хар тамхиныхаа дунд юугаараа орчин гэхээр хатуу хуулаараа бас энэ улс орныг бас ингээ авч оршиж байгаа юм байлаа шүү дээ. Ер нь ял бол маш өндөр ялтай. За жишээлбэл одоо өнгөрсөн хугацаанд Английн иргэд ч юм уу Америкийн иргэд дэлхийн одоо өндөр хөгжилтэй улсуудын иргэд хууль зөрчсөнгээд одоо шууд цаазын ял авдаг. Хатан хааны хүртэл гуугаад ямар ч нэмэр байдаггүй. Тэгэхээр ер нь бол одоо хууль дүрмтэй улс гэдэг чинь одоо ийм л агуу байд юм байна. За манай монголчтэй бас одоо хууль дүрм бас хэцүү л байна шүү дээ. Ер нь бол хууль сайхан сахиж тэгээд ер нь хуулийн дор оршин гэдэг чинь л одоо энд байна шүү дээ тий. За ингээ хоёр найз одоо нэг иймэрхүү маягтаар аялж байна. Тэгээ удахгүй одоо маргааш ингээд бид нар яг энэ аяллахаа бүрэлдэхүүнээрээ Батая хот руу ингээ явах болно. Хот захруугаа явуулдаг. Жуулчдын компаниуд болохоор тэр хот захаагаас энэ захыг ерөөс нь хатдаг. Хуурсан, шарсан материал ах байна. За бас ногоотой хуурга байна. Ямар ч байсан бид нэр дээжсэн аваад